Сайн байцгаана уу? Солонгосын триллер жанрын кинонуудад дуртай хүмүүс зөндөө байгаа нь ойлгомжтой. Жинхэнэ цус хөөргөж, сандрагж, айлгаж, заримдаа бүр тавгүйч болгодог. Тэгвэл энэ удаад 2018 онд гарч ирсэн Door Lock триллер төрлийн киног танилцуулж байна. Бүгдээрээ тоглосон кино драмуудыг нь үзэж өссөн 80 он төрсөн өдөр 44 настай Кун Хёжин жүжигчний тоглосон энэ хүү кино руу илүү олон юм орохгүй шууд орцгоо. Ажил ихтэй завгүй сөүлэн өрөө гэрлүүгөө яаран явах хүмүүс. Ханс үнийг их нэмэгдэж мөн гэрлүүгөө харьж явах ба түүний гэртээ ирэхэд гэрн тоггүй байв. Гайхаад үзэтэл ховцны шүүгэнээс чимээ гарахын зэр. Ганцаараа амьдрэх хүн чинь айлгүй байх уу? Арай гэж очин шалгахад түүний араас үл таних нэгэн дайрдаг. Ингээд үүнээс хэд хоногийн дараа мөн саяын байранд кино маань үргэлжлэнэ. Ирим хоёр тэрвэрлэлд ондж явах бөгөөд өөрийн дөрөн цагт сэрүүлгэн дуугарч залуу босдог. Босч ирээд жоохон юм шидэж аваад гараа явахын зэр. Үүнээс хэсэг хугацааны дараа манай киноны гол дүр болох эмэгтэй Кёмин нэг л зовиртаас ирнэ. Цайгаа авах гэтэл сүүн нилээн дуусах төгчөсөнд их л гайхдаг. Ойр дандаа толгойн өвдөд байгаа болохоор өвчин дандах эмээ уучаал ажилдаа гараа явж байгаа нь энэ. Гэрээсээ дүнгэж гартал хаалгынхын цоожийг хин нэгэн оролцсон бололтой хараад гайхалгүй байх уу? Айсантаа шууд л кодоо сольчоод ажилдаа явна. Тэрээр банкнд ажилладаг, одоогор хараахан жингэлж амжааг байгаа. Энэ мөн түүний хамт ажиллах нэг хөөрхөн дүүн байгаа. Түүний бүхэл юм тусалдаг ганц дүүн. Манай хүн нэлээд хүлцэнгүй өхөө дээ. Их даруухан. Энэ дүүн л бараг түүнд амьдрал заана. Ингээд ажил амьдралаа халаа явж байгаа хооронд манай хоёрыг нэг хүн ажиллаж байсныг тэд анзаарсангүй. Түүнд нэг илгээнж үлдээсэн байх ба хөдөнөөс ээж нь ирээд явсан байхгүй юу? Хаалган дээр ирэхэд ахаал хин нэг онгоох гэж үзсэн мэт. Гэхдээ ээж нь лсэн бололтой. Эвгүй санагдсан гэлээ иннээс илүү өдрөөс өдөрт нэг хэрэг түүний үр зээл илүү амар байлаа. Оройцолж бодолтой хавта унтаж чадахгүй хөвтгэд гинтл хин нэг хаалганд нь код хийгээд авах нь зэр. Аз уулж өглөө кодоо сольсон болохоор хэсэг хаалган татаж байгаа л чимээг боллоо. Явсан л юм шиг байна. Аярхан ойртож шалганаа. Хүн ямар тааш байсангүй. Үүдэнд нь ганц тамхины иш. Тэр дороо цагдаа дуудлгүй байх уу? Тэгсэн цагдаа нар нь энэ сэжлэгээ авах гэдэг юм уу? Хүн зүгээр хаалга тогшоол явсан юм шүү. Ерөн согтож мөгтөөд эсвэл андуураа татсан ч юм бэлүү. Яг ийм юм ямар ч хэрэг болоогүй л өштгээ барыг загн чаал явдаг. Яг үндэ манай Кёмин ганц бий байгаа зогсохгүй бүр ганцаар амьдрэх эмгтэй л болж таарж байгаа. Киноны ихэнд гарсан тэр ирэхтэй хин юм бүү мэд. Мөн яг одоош түүнийг унсны дараа орж ирээд хажууд нь хамт байсаар. Сэрүүлэг дууран өглөөс ирэхэд ахаал түүний толгоо өвдөн. Ер нь жоохон айгаад байсан болохоор шинэ байр судлаа үзэхэд хамаагүй жижигхэн мөртлөө илүү үнтэй жоох шиг. Бөөн санхүүгийн асуудалтай байгаа хүн чинь яаж тэгж амар нөхөв? Жинхэл чадаагүй байгаа болохоор ажлаа сайн хийчих гэдэг үгэн чадлаараа л гэж байна. Өө та манай гудамд амьдрд юм байна штэ эдэр гэл. Айгүй илдэг очих гээл. Дааш тэгэд энэ нэг үйлчлүүлэгч чинь жоохон юмтайгаар яж хаад өөрт нь ханд өгөөд байна гэж болгоо шууд хамт кофе уух уу гэж мэгээд. Тэгэд мэдээж үгүй л гэхэд яасан би хадгаламжнаа мөнгөгүй болохоор үгүй мүү өдр гэж бөө юм болонгаа алтна. Түүний менежер нь ирж ижил нэг аварч байгаа. 122번 고객님. Ажлаа тараад гэртээ ирэхдээ нэг л жиргсэн хэвээрээ. Левнес хамт буух хүнээс ач байна. Ингээд түүнийг унтахад өнөө хулгайчаа түүний орон дороос гарч ирж байгаа нь энэ. Алиужийн эрхийг нь хүлээжлээс юм шиг байгаа. Тэгээд түүний гүн арьсуулдагч аргатай. Өглөө болтол сэрэхгүй нам унтдаг ба сэрэхэд толгойн өвдөд байдаг нь ч ийм л учиртай. Сойлорын шүдэ хавгааж ус цаснд орчоо бүгдийг нь гүлээдлэн цэвэрлснээхээ дараа Кёмини хажуугаар ороод хамт унтдаг. Марашин дарахтайгаа уулзнаа. Түүний гэрэт ажлын хугацаад уссан. Гэхдээ ажилдаа сайн байгаа болохоор чиний хугацааг сунгахаар болсон аа л гэн. Ажилдаа жинхэлмээр байгаа түүнд энэ нь тийм сайн мэдээ биш. Стресстэй сууж байхад дугаараа нууцлсан дуудлага ирнэ. Угаасаа юу гэж авах вэ? Ахаа дуудлага ирсээр л байлаа. Авахгүй л хэвээр. Гэтэл автобусны буудлын дээр өнөөг чинь гарч ирээд хамтаа кофе ууя л да. Нэг гудамж юм чи хамт явъя энэ гэд бүр айлгаа юм. Азуулж энэ үед менежер нь гарч ирээд түүнийг аврах ба гэртэн ч хүргэж өгдөг. Харин Кёмин гэртээ орж ирэхэд гэрэн тоггүй байлаа. Үүндэд зэрэгцээ хаалгач дуураа цочиж өгөхөө шахна. Машинд мань төрөвчөө унагчжээ гэд менежер нь төрөвчийг нь оруулж өгч байгаа юм л энэ.
Өө тогч нь тасарсан юм уу гээд онцон байсан цахилгааны паскатлыг нь ч босгож өгдөг. Ингээд кофе уухаар болоо Кёмин 0 ороход суултур нь босчихсон. Тэгээ ер нь менежер нь яаж гэргийг нь хаалгах мэдсэн болооч гээд гинт айж эхлэх нь тэр. Би кофе авчид ирээ гэж Google гарах ба цагдаа дуудаж байгаа л энэ. Хэдийн нотлох зүйл байхгүй ч гэсэн түүний стоки гэдэг байгаа хүн ажлынх нь менежер юм шиг байна. Гэтэл цагдаа нар ирэхэд менежер нь аль хэдийн гэрт нь өчгсөн байдаг. Тэр менежер нь стокер биш, зүгээр л айс сандарч ирсэн бол одоо энэ бүр хүн амины хэрэг болоод тахнаа. Ямар ч нотлогоо олдохгүй байсан болохоор цагдаа нар Кёминийг ч хардж эхэлдэг. Хэдэн өдрийн дараа түүнийг ажилдаа харихад дарган түүнийг угаасаж инхлээгүй байсан юм чингээ ажилласан ч хална. Ажлынхны түүнийг өөрөө алуурчин юм шүү л гэж сэрдэстэй. Буцаад байран дээр ихтэй одоо л нэг CCTV шалгаж үзнэ. Левтэнд юроосо гадны хүн сууж байгаа харагдахгүй байсан болохоор хэрэгтэн энэ байрлалд амьдрэх хэн нэг юм биш үстэй их бодол төрнө. Одоо хүн амьны хэрэг болсон юм чинь бүр яаж ойлгох байх вэ? Гэрлүүгээ ганцаар орхоос жаагаад харуул идрээсээ гоож ийш нэг юм орно. Ажилгүй дээрээс нь санхүүгийн асуудалтай байсан ч одоо бушуул нүүж гарах бодолгүй яах вэ? Ингээ гэрээ зөөрлж байхдаа шүүгэнийхэд ороос өөр хаалганы чип байхыг олдог. Мэдээж өөрх нь хаалганых биш. Энэ магадгүй энэ байрны аль нэг хаалганых л байх. Тэг Кёмин хаалга бүрийг нэг нэгээр нь шалгаад бүх давхраар явна. Ингээж явсаар яг дээд давхрын айлын хаалганд чип нь таарах нь тэр. Энэ нөгөө киноны ихэнх гарсан эмэгтэй гэр байхгүй юу? Гэрт нь ах шууд идэр дээрээс нэр олон дугаарыг нь мэдээлэл авч байгаа. Тэгэхэр энэ эмэгтэй мэдээж энэ хэрэгтэй холбоотой гэсэн үг. Тэгээ ажлынхаа дүүгээс туслахыг гуйна. Залгах болон мессеж бичгэнд юроос хариу байхгүй. Нэр утсаар нь тулгаа картынхаа мэдээллийг харуул, байртай нь ойрхон 24 цагийн дэлгүүр рүү байнга ордог болж таарна. Орох орохдоо 28 цагаас юм уу? Өдрийн 1 цагаас л юм авдаг. Тэрэн дандаа 3200 оны юу ч юм зөвхөн тэрийг л авна. Өөрөгн бараг хэрэгтэн сэжиглээд байгаа болохоор цагдаа тэлхээс айна. Эхлээд өөрөө шалгаж үзэхэр болох ба энэ мод дүүмэл туслигээ танд явна. 3200 оноор авч болох юм уу гэж зөндөл байгаа шьт. Ингээд илүү амдрал ярин сууж байх оронд таны тооцоо 3200 боллоо гэвэл цаанд дуурах нь тэр. Яг 1 цаг. Бэлэн хоол аваа гарч байгаа залуухан эмэгтэй. Түүнийг шууд агаа гарсан чинь нарийн гудмаар ороод алдчих ба 2 хуваагдаал явж байгаа. Хэсэг явж явж тэр эмэгтэйг барьж авахд хайсан хүн биш болж таардаг. Харин нөгөө тал Кёмин яг тэр бэлэн хоолыг нь үүдэндээ битүү оволцсан. Бараг хүн амьдртгүй мүү гэмээр байран дээр ирэх нь тэр. Дөрүүгөө залхаад уцаа авахгүй. Хаалгын тогш үзлээ. Хүн хариулсангүй. Гэхдээ л нэг сэжигтэй. Яг гэрийнхэн цааштай адилхан байхыг хараад хит хитэн рандом код хийж үзлээ. Ингээд яг явахынхаа өмнө өөрийнхөө гэрийн кодыг хийхэд цааш тайлгдах нь зэр. Хоосон лагаа болт хүн амтай харагдахгүй. Цааш хэсэг явахад унтлагын өрөөнд нэг эмэгтэй хүлээс тэвтж байлаа. Энэ нөгөө дээд давхрын эмэгтэй нөгөө аахгүй юу? Хариуч үзүүлэх чадваргүй болсон. Сандраа шууд цагдаа дуудах гэсэн ч яг энэ үеэр гинт хэрэгтэн гэрте орж ирнэ. Арай гэж л орондоо гөр нуугдж амждаг. Би одоо өөр хүн олсон гэд тэр эмэгтэй судсаар хор шахаал алж байгаа. Чи түүнийг харжсэн байж магадгүй. Яг танаа доод давхрынхаа л гин. Ингээ холцоо хойгоор нь гарах гэсэн ч зүгтэж амжихгүй. Хөөрхөн эмэгтэй хоёр үлэг тайрсан байхыг хараад айсандаа ойрлцох шахна. Алуурчин эмэгтэйг алсныхаа дараа шууд л түүний биеийг хөрөөдөж эхэлдэг. Хичнээн айсан ч өвнийг л зүгтөх боломж гэж бодов. Хаалга руу ойртоход хөөе уцаа унахшлаа гээл араас нь дуудах нь тэр. Хам хүм гүгэл гарах ба энэ нарийн гудмуудаар тгийж амархан зүгтэж чадахгүй. Ойрлонч түүнийг сонсох хүн байсангүй. Нэг газар ороод хэсэг чимээгүй суулаа. Тэр одоо магадгүй өмрөө авсан байх. За ингээ өглөөд гэцэл аац уч дүүн гарч ирээ түүнийг аварч байгаа. Эргүүлийн цагдаач авч таараа нэг юм амь болтернаа. Хамгийн болж өмөрсний дараа мөрдөгч ирэхэд алуурчин аль хэдийн орсоггүй. Алуурчинтай нүрд тулсан ч түүнээс авч үлдсэн мэдээлэл гэвэл хууч өвтөр бугуун цагтаа ихэс өөрөө байхгүй яа чавс. Тэр авийн гудмаас хэдийн хэсэг болчихсон эмхтэн цогцыг олоход түүний гарт Кёминий нэрийн хуц байх нь зэр. Ингээд түүнийг сток хийгээд байсан гарыг одоолын мөртөхөр болж байгаа. Ухаад үзэхэд гэргийг нь ойролцоо хит хит удаа ирснээр камерт бичигдсэн байдаг. Хамт кофе ууя гэхэд намайг үлт тосон болохоор өөр өөрөд оцсон юм аа л гэн. Ер нь нэлээд юмтай гар. Гисэн ч тэр гааш нөхөр хэрэгтэн гэхэд одоогор хангалттай нотлогоо авахгүй. Манай хүн шинэ байрандааш нүүж ирнэ. Цон моого битүүлээ шинээр амьдралаа эхлэн штэ. Тэгсэн нөгөө юу гарсан суллагдсан. Цагдаагаас гарч ирмэгцэл Кёминийг хайж ирдэг. Хуучин байрных нь харуулаас ээж намайг явууллаа гэдгээ худлаа худлаа юм зохиосоор байгаа л шинэ хаягийг нь улаан авч байгаа. Манай хүн одоо зүгээр хаалга тогшохт үед л айдаг травматай болцсон. Түүнд хөргөлж ирэх бөгөөд хэргийн газар унахсан утсна. Унтчих үеийнх нь зөндөө зургийг явуулнаа. Яг үүн тань зэрэгцэн нөгөө дүүнт залхдаг. Гайхаад авахд алуурчин дүүгийнх нь гэрт нууцаар ороод ирцэн.
Үүнийг хараа шууд дүүгхэн гэрлүү яраалгүй. Видео коллар хөлийг нь бүр яг хөрөөдөх гэхэд үүнтэй зэрэгцээ арай гэж амж ирдэг. Тэгсэн нөгөө гажиг юм чинь гарч ирхэн тэр. Намаа үл тоосны чинь гай. Чи надтай одоо хамт явж кофе уу гэдэг өвчтөйгээр хөвшүүдэн гарч ирсэн ч тоохгүй. Аз болоход яг энэ үе цагдаа нар ирж таарах ба хөвшүүдэнд дуудлан өгсөн юм шиг байгаа. Энэ үеэр гэргийн хаалгыг онгойлгон түлхүүрийг нь хөвлжаал буцаа гарч байгаа нэг үл мэддэг хүнийг харнаа. Дүү наазуулж өхөөгүй, хөлөөс тариулаагүй хэсэг имлэглэвтэйгээр гарахд болно. Цагдаа түн тайлбарлах ба тань руу видео колор залгахдаа алюжи бичгсэн бичлэгээ тавьж үзүүлсэн юм байна. Одоо тэр гаж өмнө хурууны хээ эдрийн хариу гарахд бүх юм дууснаа л гин. Дүүгийнхээ өмнө сэтгэлийн хөдөлгөөн яахан. Цагдаач түүнийг санаа ор байлах үднээс цаашдаа гэртээ байршуулах камерч өгдөө. Өөрөө байхгүй үедээ тэрийгэ харж шалгаад амар. Ингээ гэргийнхээ доод дэлгүүрт хуучин байрныгаа харуултаа таарах ба тэр стокер таны хагийг өгсөн дуушлаар айлгэн. Ашгүй баригдсан болохоор одоо таныг ахиж зоохгүй байхаа л санаа тавьдаг. Ингээ түүний дэлгүүрөөс яг гарах акшнд харуулын авсан юмных нь 3200 мөн боллоо гэх юм тэр. Эргээд харахад яг нөгөө бэлэн хоол бугуун цаг. Гэртээ ирээд хамаг хаалга үдэ төгсгөд түн цагаас дуудлага ирнэ. Гэрээсээ огтонч бити гараарэ. Өнөх гажгийн чи хурууны хэд таараагүй цагдаан суллагдаад удалгүй гэртээ алгуулсан байдлаар олцсон гэх юм тэр. Гэнт ийм их зүйл болоод яаж реакцлагач мэдэхгүй айгаа сууж итэл ширээн дэрн нөгөө бэлэн хоол байж байгааг олж хардаг. Нүдэндээ ч итгэсэнгүй. Гэргийн камерыг гүйлээ шалгаж үзэхэд гэрте орж ирэхийн дүмгэж өмнө нөгөө харуулчаа орж ирээд орон доор нь нуугдсан байхын зэр. Яг одоо орон доор нь байгаа гэсэн үг. Одоо зүхтэй гэсэн ч нэгэн төрөөцсөн. Түүнийг сэрхэд алюжиныг газар авчираад араас нь тэврээл унтсан. Энэ үеэр манай цагдаа комминий уцаа авахгүй байсан тул гэргийн гадах камерыг шалгаад сิจгтэн машиндаа хийгээ аваа явсан байхыг олон харчиж байгаа. Яг энэ машин хаашаа явсныг нь хальтмал тодруулаад гэс араас нь явнаа. Хойлын хэсэгт энэ дэндрэхэд асуудалгүй ээ гэж ямар ихнэр нөхөр байгаа шүү дээ. Комминий пажамааг нь өөрөө солио өмсүүлсэн. Тэгснээр түрэн дэлгүүр таарахдаа яга намаг шууд танихгүй байгаа. Хойлоо өмнө зөндөө таарсан биз дээ гэж гомдлоостой. Жинхэнэ сайко гарна энэ байгаа байхгүй юу? Эндээс зүгтэж болно. Гэхдээ зүгтж байгаа баригдах юм бол би хоёр үл хоёр гарагч нь таарын шүүгээ юуч болоог юм шиг л хэлдэг. Эн зүгээр л наттай хамт байхад болно гэж ойлцох энэ үед түүний чихийг тас хазаар зүгтөх боломж гарч байгаа. Гэхдээ түүний тарсан мансуурлах бодиснаас болоод тэгж амархан гүйж чадахгүй. Энэ газар нь ашиглалтаас гарсан эзгүүр ресорт юм байлээ. Гарах бүх хаалга үдэг төгсцөө. Өнөөгч нь сүхэ байраал араас нь гарна. Ингээд баригдлаа гэтэл нөгөө муу цагдаач ирсэн байгаа нь хоорондоо нилээ үзэх бөгөөд хүлрүүнж буудаад амждаг. Ашгүй аим гарлаа гэсэн цагдаа галаа хийчнэ. Чиний эргэн тойронд яахлаар юм олон залуу байдгийг журлаастай. Бөөг наваад буудах гэсэн ч сумгүй. Чисэн намайг жигнээс алах гэж байлаач гэж уурсан да ухаан баларталн зодно. Гарнаас чи ихлэ тайраа да гэх яг тэр акшнд ноцолдож байгаад хажууд байх шкафыг татаж өөрсдөө дээр унгах ба алуушны гарын дээр хатаасаа огтхон зэрэг. Гэсэн ч нэг шкафын дотор цуг байгаа болохоор зүгтэх газаргүй. Энэ шкафын дотроо өчнөө ил гарсан хатаастай. Алуурчин гараа суух татаж аваад комминий боож хэглэгэд байсан бүх хүчээрээ өөрөөсөө түлхэ шкафны ил гарсан хатаас нь зоож тэр дорно алдаг. Ингижил нэг энэ бүхэн дуусч байгаа. Энэ явдлаас хойш хэдэн сарын дараа өрдийн лайл завгүй амьдрах коммин бүх юм буцаад энгийн болсон мэт боловчиг одоо үргэлжил хаа нэгтээ хэн нэгэн байх вэ гэсэн айц төгшөөртэй амьдарч буугаар кино маань дууснаа. За тэгээд энэ удаагийн бичлэг энэ үрээ дуусч байна. Бичлэг дээрээ лайк тарж комент үлдээдэг бүгдээрэнд нь маш их баярлалаа. Ингээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.